Эрхэм үзэгч та бүгдийнхээ амрыг айлтхан мэдчилээ. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгтгүүчийн үүсгэн байгуулагдсны 96 жилийн он дайчин цогтой мэндийг эрхэм хүндэт үзэгч та бүгдтэй хүргээд эх орны төлөө нэвтрүүлгийн энэ 7 өдрийн дугаараа эхлүүлж байна. Одоогоос 96 жилийн тэртээ тодорхойлбол 1921 оны 3 дугаар сарын 18-ны өдөр ардын журамт цэрэг Хятадыг чөлөөлж эх орныхоо бүрэн эрх тусгаар тогтнолыг баталгаажуулсан түүхэн энэ өдрийг бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор 1946 оноос эхлэн албан ёсоор тэмдэглэж иржээ. Хожим 2003 онд улсын хурал нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулиндаа 3 дугаар сарын 18-ны энэ өдрийг Монгол цэргийн өдөр хэмээн нэрийдэж нийтээр тэмдэглэн өнгөрүүлж байхаар шийдвэрлэжээ. Би бол сэтгэл зүй болон бие бэлтгэн өндөр бэлтгэлтэй Монгол зүг. Би хослон гэртэй цэргийн эмч. Цэргийн албан хаагчдынхаа инээнд жигсэж яваа би тамирчин хөө. Би хангар өргөсөн цэрэг хүн. Монгол улсын агаар их тайван байна. Хөх номин дэнгэрт дүүлэн нисэх би цэрэг хүн. Би дайн дэлхийд амар амгалан тогтоогч энхийг сэгүүлж. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгтгүүчийн үүсгэн байгуулагдсны 96 жилийн он баярын мэндийг хүргэе. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгтгүүчийн үүсгэн байгуулагдсны 96 жилийн баярын өдөр Батлан хамгаалах зэвсэгтгүүчний удирдлагууд их эзэн Чингис хаан Жанжин Сүхбаатарын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүллээ. Мөн залуу жанжин лавг сүрэн болон Дандратрын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлсэн. Эдгээр эрхмүүд нь эх орныхоо тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын төлөө нэгэн насны амьдралаа зориулсан төр нийгмийн нэр зүтгэлтнүүд илээ. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгтгүүчийн үүсгэн байгуулагдсны 96 жилийн ойг тохиолдуулж баярын хурал хүндэтгэлийн тоглолт офицеруудын ордонд боллоо. Энэ үеэр Батлан хамгаалах салбар зэвсэгтгүүчинд олон жил үр бүтээлтэй ажиллаж байгаа зарим генерал, офицер, ахлагч, ажилтан алба хаагчдыг төрийн дэд одон медалаар шагнаж урамшуулсан юм а. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгтгүүчийн үүсгэн байгуулагдсны ойн өдөр Монгол улсад 4 генерал шинээр төрж, 1 генерал цол нэмж 13 дэд хурандаанаар хурандаа цол хүртлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар энэ сарын 18-ны өдөр зарим алба хаагчид цэргийн дээд цол хүртлээ. Зэвсэгтгүүчний жанжин штабын орлогч дарга бригадын генерал Жамбагийн Бадан базарт хошууч генерал, зэвсэгтгүүчний жанжин штабын бодлого стратеги төлөвлөлтийн газрын дарга хурандаа халтрын даваа цэрэн, зэвсэгтгүүчний тэг 16 дугаар ангийн захирагч хурандаа Насангийн Бэмбт орж, зэвсэгтгүүчний 345 дугаар ангийн захирагч хурандаа Лавг сүрэнгийн Ганс Сэлэм, онцгой байдлын ерөнхий газрын тэргүүн дэд бөгөөд штабын дарга хурандаа Гомбожавын ариун буянаар бригадын генерал цол тус хүртлээ. Мөн 13 дэд хурандаанаар хурандаа цолоо гардлаа. Мөн үеэр салбартаа амжилттай ажиллаж байгаа зарим алба хаагчдыг цэргийн авины улаан тугийн одон, хөдөлмөрийн авины улаан тугийн одон, алтан гадас цэргийн хүндэт медаль, хөдөлмөрийн хүндэт медалаар шагнасан юм а. Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэгтгүүчний ерөнхий командлагч захиагийн элбэгд орж Монгол цэргийн өдрийг тохиолдуулан энэ сарын 17-ны өдөр үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн харьяа Тэмүүжийн урлаг бүрэн дунд сургууль болоод цэргийн төв эмнэлгийн үйл ажиллагаатай танилцж бие бүрэлдэхүүнтэй уулзалт хийлээ. Ер нь сүүлийн 8 жилд хамгийн их агц дэвшилттэй өөрчлөлт хийгдсэн газрууд бол манай Батлан хамгаалах салбар, зэвсэгтгүүчний салбар тусгай байгууллагууд байгаамаа. Тэгээд эндээс бас үлгэр жишээ болгож Батлан хамгаалахын их сургуулийн
одоо үйл ажиллагаатай танилцлаа. Батлан хамгааллахын их сургуулийн үйл ажиллагаа өнгөцөрөө бол үнэхээр өөрчлөгдсөн байгаа. Тэр бүхэн одоо манай энгийн иргэд энгийн хүмүүс ороод хараад байдаггүй учраас бас мэдэхгүй байж магадгүй 10 жилийнхтэй 20 жилийнхтэй харьцуулшгүй юм хэмжээнд хүрсэн. За одоо бид нарын цэргийн төв эмнэлэг дээр байж байна. Цэргийн төв эмнэлэг гэхэд уучин одоо урд талд нь байсан манай цэргийн госпиталь дахиад 2 дахин үйл ажиллагаа нэмэгдсэн байгаа. Тэгээ хамгийн орчин үеийн бид нар одоо гадагшаа маш өндөр үн төлж явж үзүүлдэг, эмчлүүлдэг тэр багаж хэрэгсэл, тэр онцлогооны тоног төхөөрөмжөөр энд бол иж бүрэн хангагдсан, үйлчлэгээ нь иж бүрэн явж байгаа. Зөвхөн одоо цэргийн албан хаагчид манай тэтгэвэр чөлөөнд гарсан хүмүүс тэдний гэр бүлээс гадна инхийг сахиулагчдаас гадна баян зүрх дүүргийн ард иргэдээ энд бид нар бүрнээр нь одоо авч шаардлагатай эмчилгээ үйлчлэгээг нь үзүүлдэг. Бас бусад одоо тусгай чиглэлийн цэргийн байгууллагынхаа албан хаагчид тэдний арга ирийнхнийг үздэг ийм том хэмжээний эмнэлэг болсон байгаа. Он баярыг тохиолдуулан салбарт үйл явдал өрнөн байлаа. Бусад мэдээллүүдийг хураангуйлан хүргэе. Цэргийн төв бүжгийн Эрдмийн чуулга 85 жилийн он хүрээнд Батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штабтай хамтран эх орны цэрэг яруу найргийн наадмыг 25 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Энэ жилийн наадамд Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу найрагчид болон зэвсэг түвшний жанжин штаб, үндэсний Батлан хамгаалахын их сургууль, зэвсэг түвшний 17 анги байгууллага, Хилийн цэргийн Ахмад дайчид зэрэг 40-од яруу найрагч оролцож, шүлэг яруу найргийн дээдсээ толиулсан бөгөөд тэргүүн байрыг зэвсэг түвшний 326 дугаар ангийн байлдагч Ган Эрдэм, удаах байруудыг Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу найрагч Амархуу, Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу найрагч Бэлтгэл дэд хурандаа Бат найрамдал нар эзэллээ. Энэ жил анх удаага байлдагч найрагч тэргүүлснээрээ өмнөх жилүүдийнхээс онцлог болжээ. Батлан хамгаалах бодлого зорилт зэвсэг түвшний үйл ажиллагааг сурталчлах, иргэдэд батлан хамгаалах төрийн үйлчлэгээг үзүүлж, батлан хамгаалах багц хууль цэргийн штабын үйл ажиллагааг сурталчлах зорилгоор батлан хамгаалах багц хуулиудыг сурталчлах удирдлагыг нийслэлийн цэргийн штаб соёлын төв өргөнөө зохион байгууллаа. Тус үйл ажиллагаагаар 18 нас хүрч байгаа иргэдийн төлөөлөлд дурсамж гардуусны сацуу цэргийн төв бүжгийн Эрдмийн чуулга, Улаанбаатар чуулгын хамтарсан тоглолтыг үзэгчдэд толиулсан байна. Батлан хамгаалахын сайд Бат Эрдэнэ энэ сарын 17-ны өдөр нийслэлийн Сонгон архин дүүргийн иргэний танхимд тус дүүргийн засаг даргын хамгийн газрын цэргийн штабаас зохион байгуулсан иргэдтэй хийх уулзалтад оролцлоо. Дээрх арга хэмжээнд төрийн цэргийн байгууллага болон үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чигүүрэг бүхий байгууллагад ажиллаж байгаад тэтгэвэр чөлөөнд гарсан бэлтгэл офицер, ахлагч ард иргэдийн төлөөлөлд оролцож, төрөөс болон батлан хамгаалах салбараас авч хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагааны талаар мэдээлэл авч, сонирхсан асуултуудаа хариулт авчээ. Монгол улсын зэвсэг түвшин 2002 онд Конгосод 2 цэргийн ажиглагч явснаас хойш өдгөө 15 жилийг ардаа үджээ. Энэ хугацаанд нийтдээ 14 ажиллагаанд давхарцсан тоогоор 14,000 гаруй цэргийн алба хаагчид эх орныхоо нэр хүндийг өндөр түргэж, үүргээ амжилттай гүйцэтгэж, байлдааны болон олон талт үүрэгт суралцсан дүн мэдээ бий. Ингээд дуулах студийн уран бүтээлчид бид яг одоо ажиллагааны газар оронд үүрэг гүйцэтгэж буй цэргийн богуудтай холбогдсон юм а. Дэд хурандаа ууган баяр захирагчтай Монгол улсын зэвсэг түвшний цэргийн хамгаалтын ротын 4-р ээлж, Исламын бүгд найрамдах Афганистан улс дахь НАТОгийн цэргийн хүчний тэргүүлсэн шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд Америк нэгдсэн улсын зэвсэг түвшинтэй хамтран үүрэг гүйцэтгэж байна. Үеийн Ахмад дайчдынхаа түүхэн замлыг үргэлжлүүлэн Монгол цэргүүд Дэлхийн алуун цэргүүдэд үүргээ амжилттай гүйцэтгэх Монгол улсынхаа зэвсэг түвшний нэр хүндийг өндөр өргөж явах хүндтэй үүргийг гүйцэтгэж байгаадаа баяртай байна. Дэлхийн номогт хаан эзэн Чингис хааны үр сад бид эвийг эрхэмжиж эрдэм номыг дээдлэн эрүүл байж эх орноо Мандан Бадрахын өжигтэй өрөөлийг өргөн дэвшүүлээ. Монгол цэргийн сүл тиймэр Мандан Бадрах болтугай. Хурандаа дэлгэр цог захирагчтай Монгол улсын зэвсэг түвшний цэргийн хамгаалтын ротын 5-р ээлж, Исламын бүгд найрамдах Афганистан улс дахь НАТОгийн цэргийн хүчний тэргүүлсэн шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд холбооны бүгд найрамдах Герман улсын зэвсэг түвшинтэй хамтран үүрэг гүйцэтгэж байна. Эрхэм генерал офицер ахлагч гэрэл болон хугацаа цэргийн албаны төрүүлж байлдагч Ахмад дайчид чөлөөнд байгаа дайчдаа. Та бүхэнд Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэг түвшин үүсгэн байгуулалтын түүх 96 жилийн ойн баярын гал олон мэндийг Исламын бүгд найрамдах Афганистан улсад холбооны бүгд найрамдах Герман улстай хамтарсан шийдвэртэй дэмжлэг ажиллагааны 5-р ээлжийн цэргийн багийн бие бүртгэлийн өмнөөс болон хувьяасаа хүргэж эрүүлийн аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье.
дэд хурдандаа наранхүү захирагчтай Монгол улсын зэвсэг түвшний цэргийн хээрийн 2 дугаар шатны эмнэлгийн 8 дугаар ээлж бүгд найрамдах Судан улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах Юнамид ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байна. Орчин цагийн зэвсэгтгүүчин үүсэн байгуулагдсны түүхэд 96 жилийн Монгол цэргийн өдрийн баярын мэндийг бүгд найрамдах Судан улсын Дарфур мужид явагдаж буй нэгдсэн үндэсний байгууллага Африкийн холбооны хамтарсан Юнамид энхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэж буй Монгол улсын зэвсэгтгүүчний цэргийн хээрийн 2 дугаар шатны эмнэлгийн 8 дугаар ээлжийн цэргийн багийн нийт бие бүрэлдэхүүнээс дэвшүүлж байна. Хурандаа Бат Эрдэнэ захирагчтай Монгол улсын зэвсэг түвшний 6 дугаар ээлжийн мот буудлын батальон бүгд найрамдах Өмнөд Судан улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах анмис ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байна. Манай хамт олон ажиллагааны газар оронд үүсэн хүндрэл бэрхшээлийг амжилтад аван туулж нэгдсэн үндэсний байгууллагын мандатаар хүлээсэн үүргүүд үүний дотор энгийн иргэдийг хамгаалах үндсэн үүрэгтэй амжилт гаргаж нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын тусгай төлөөлөгч цэргийн хүчний командлаас сайшаагдсныг баярын өнөөдөр тэмдэглэн хэлэхэд таатай байна. Их орондоо тангараг өргөсөн нийт цэргийн албан хаагчдаа 6 дугаар мотодлогын батальоны хамт олноос ажлын амжилт, эрүүл энх, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Монгол цэргийн суу алдар, сүлд хэмэр үеийн үед мандан бодог болтугай. Үлгэр домогт гардаг үзэгсэлэнд нил мөрнийг аав нь ширтэн зогсно. Үгээр илэрхийлэхийн аргагүй үзэмж гой мандална. Нарны цэцрэгтэй сүлэлдэн туяарах юм. Алс холын нутагт хүүгээ сансан эцгийн сэтгэл. Алгуурхан урсах нил мөрнөөр хөвсөөр 10 бэрийн дэртэд хүрч аажуу зулаа дээрээс нь тусал болон урснаа хүмүн. Эр үсэж эсхий сундх юм. Энэ шүлгийг унших тэр нэгэн өдөр эх орны минь тусгаар тогтнолыг тулах эрт цэрэг нэгээр нэмэгдсэн байна. Хуучирч муудсан цагтлыг минь олох өдөр хугарч үзээгүй ноён нурууг залгах хүмүүний орчлонд босго таваад удаагүй хувьтай ирсэн хүний ойлгох дуу ингэрч шингээд удаагүй байна. Харин шүлгийн чинь сүүлчийн мөртийг унших цагт хүүмэн чи ааваасаа ч хол замыг нэгэнд туулсан байна. Бүгд найрамдах Өмнөд Судан улс Адаг бомб нил мөрний эрг 2015 оны 12 дугаар сарын 22. Энэ бол хүүгээ санан үүргийн гүйцэтгсэн Монгол улсын зэвсэг түвшний цэргийн алба хаагчийн хүүдээ бичсэн сэтгэлээс хөвөрсөн мөртүүд юм. Эх орны төлөө нэвтрүүлгийн уран бүтээлчид баярын тусгай дугаартаа эх орныхон тусгаар тогтнолыг тулж байгаа мянган залуусаас зэвсэг түвшний 100 түүхийг бичилцэж яваа зэвсэг түвшний соём сонины сурвалжлагч, дэслэгч, мөнхбаатарын мөнх зоргийн ажил хөдөлмөр болон ахуй амьдралдаа гаргасан ололт амжилтаас онцлон дурдах гэсэн юм. Туулсан замнал тойрвсон бүтээл нэмгхэн ч гэсэн тэрээр мянган залуусын төлөөлөл гэдгийг энд дахин онцлээ. Хүн гэдэг бодгол хүмүүн заяаны их хувь төөргөө хэрхэн яаж зурх нь хувь хүний хэрэг боловч уухта улс орны язгуур эрх ашиг байдгийг бид төдийлөн сандаггүй. Тэрхүү ойлголтыг иргэн бүрт Гүнбат шингэн цэрэг их оронч үзэл хүмүүжлийг олгох үндсэн үүргийг нийгмийн эмч гэгддэг үзэг барьсан сэтгүүлч нар хүлээдэг юм. Тиймдээч бид эзэмшсэн мэрэгжил хийгээд эрхэлж буй ажил хөдөлмөртөө эзэн нь болж яваа сэтгүүлч, дэслэгч залууг онцолсон юм. Монгол улсын зэвсэг түвшинд алба хаадаг мянган залуус өглөө эртлэн босож үүрэгт ажил руугаа яарвчилдаг. Тэдний нэг нь 2012 онд Отгон тэнгэр их сургуулийг төгссөн, уншиж бичиж ухаарахгүй мэдлэх думбан яваа залуу сэтгүүлч юм. Олон сэтгүүлчдийг өөрийнхөө хэвлэл мэдээллийн эх орныхоо хэвлэл мэдээллийн салбарт бэлтгэж илгээсэн. За тэднэр олон залуучууд тэдний дотроос сайн ажиллаж байгаа. За түүний дотор би манай цэргийн соём сонины сэтгүүлч мөнх цэргийн тухай бас дурсан ярих дуртай байна. Мөнх цэрэг оюутан ахуй насндаа идэвхтэй оюутан байсан, эрдэм шүртлийн ажилд оролцдог оюутан байсан. За оролцооныхоо хэрээр мөнх цэрэг бас багш нар биднэрт зэмлүүлдэг оюутан байсан. За мөнх цэрэг маань онц төгссөн юм аа.
мөнх зэрэг бусдаас ямар ялгаатай онцлог оюутан байсан бэ гэхээр ерөнхийдөө маш их боддог, тэгээд уншдаг, бас бичдэг, тэгээд оролддог хамгийн гол нь. Чадахгүй байгаа юм а чадахын тулд оролддог, мэдэхгүй байгаа юм а мэдхийн тулд асуудаг ийм л хичээл зүтгэлтэй оюутан байсан гэж ингэж санагдаж байна. Юмыг наан цаанаас нь боддог, өөрийнхөө саналуудыг чөлөөтэй илэрхийлдэг ийм сайн оюутан байсан. Тэгээ мөнх зэрэгтээ бид нэр төгсгтнөөс тодорхой хэмжээний найдвар тавьж байсан. Сургуулаа төгсөнгүүтэл Монголын ууган хэвлэлүүдийн нэг зэвсэг түвшний соём сонинд ажиллахаар зорж өөрийн мэдлэг ур чадвараа дайчлан хүн болгоны тэнцээд ороод байж чаддаггүй их айлын үдийг татсан юм. Оюутны ширээнээс ажлын талбар руу шилжих тэр торгон агшин хүн бүрийн зүрх сэтгэлд дурсамж болон үлддэг үзээ. Энгийн сургууль төгсөөд тэгээд яг энэ зэвсэг түвшин гэдэг энэ том энэ их айл одоо орсон учраас бас анх одоо төгөл тавьж исэн цаг үе бол надад тийм сонин содон санагдчихсэн. Бүх зүйл тушаал ном дүрмийн дагуу хүний хийх бүх үйлдэлүүд дандаа цэргийн дүрм заагдсан тухайн үйлдэлээр явагддаг. Тэгээд үүрэг даалгаврыг чанд биелүүлэхээс ахуулаад ахмад настай хүндэтгэх албан тушаал цол зэрэглэлийн дагуу хүнтэй зөв болгосон харьцах энэ тэр зүйлүүд бол яг одоо дөнгөж сургуулаад төгсөөд сэтгүүл зүйн салбарт ороод удаагүй байсан миний хувьд бол тийм сонин содон санагдчихсэн. Соём сонины сэтгүүлчээр орчлоо гэд хамгийн түрүүнд бид нэрүүгээ ярьсан. Ингээд бид халуун дулаан нар хүлээж авч баяр хүргээд мөнх зэрэгээ амжилттай ажиллана гэдэгт итгэлтэй байсан. Угаасаа ч багш нарын итгэлийг хизээж алдаж байгаагүй. Энэ совест нь энэ хүмүүжил нь энэ одоо сурсан эзэмшсэн юм түүнийг энэ сонныхны энэ одоо том салбарынхны итгэлийг алдахгүй гэдгийг бол өөртөө тийм одоо ёс зүй байгаа гэдгийг бол бид нар мэдчихсэн. Энэ түвшний энэ нэгний албахан гэдэг бол олон талын хүүхнийг хүмүүжүүлэх нийгэмд одоо өөрийн гэсэн байр суурь олж авах цаашлаад одоо энэ улс их оронд одоо хэрэгтэй хувь хүн болж төлөвшөд бол олон талаас нь одоо ингэж нөлөөлдөг юм онцлог салбараа гэж боддог. Хэдэн мянганаар дуурсагдах Монгол төрийн бат найдвартай үлмий байсаар ирсэн Монгол цэргийн 100-ны түүхийг зэвсэг түвшний соём сонины үе үеийн уран бүтээлч нар сэрүүлсээр баримтжуулсаар аялал байгууллагын бодлого зорилт цаг үе нийгмээ даган хувьсгын хэрээр хүний нөөцийн бодлогоч давхар яригдж байдаг хуультай. Тус сони тухайд энгийн сургууль төгссөн хүнийг цэргийн хэргийн мэдлэгт сурган дадлагжуулж чиглүүлнэ гэдэг байгууллага болгонд дохиодог асуудал биш. Энэ хүнийг бол одоо цэргийн сэтгүүлч болох энэ алхмыг бол бид нар ингэж хийсэн. За мэдээж одоо эхний ажил юу байсан гэж мөнх зэргийг бол үндсэндээ зүүн аймагуудын нот нөхдөйгаа бүх цэргийн ангиудаар явуулсан. За энэ бол нэг сар гаруй хугацаагаар мөнх зэрэг маань бол явсан. Тэгээд цэргийн анги салруудаар ингээд сар гаруй хугацаанд явж тэр ангийн одоо офицер алхагч нар дайчдын амьдралтай үндсэндээ танилцаад тэгээд сониндоо тэр анги салбраас нь бичиж тэр материалууд нь бол ингээд манай сонин дээр гарч ирсэн, соём сонин дээр гарч ирсэн. За дараа нь бол бид нар бас мөнх зэрэг одоо инкис их бол ажиллагаанд оролцуулсан. Миний хувьд бол бүгд найрт хүнээс одоо осод явагдаж бай. Юнимис ажиллагаанд Монгол Улсын цэргийн багийн 5 дугаар ээлжинд үүрэг гүйцэтгсэн. Тэгээд ер нь бол яг манай цэргийн баг бол одоогор бол яг Монгол Улсын түвшний түүхэнд бол хамгийн удаан аялааны газар үүрэг гүйцэтгсэн. Жил 2 сар гаруй хугацаанд үүрэг гүйцэтгсэн юм баг байгаа. За энэ нь бол бас одоо цэрэг дайшид хаана байгаа одоо тэр газар нь одоо цэргийн сэтгүүлч одоо зайлшгүй явж явах хэвээр тэр цэрэг дайштынхаа тэр жаргал зовлон бас адилхан тэр ингэж явж явах товаалцж явах хэвээр гэдэг үүднээс нь мөнх зэрэг бол инкис ахиулах ажиллагаанд ингээ явуулсан маш сайн одоо үүрэг гүйцэтгэж ирсэн. За инкис ахиулах ажиллагаанд үүрэг гүйцэж явахдаа бол сониндоо маш олон мэдээ ветеран бичиж байсан, маш олон тийм сонирхолтой тийм зургнууд одоо авч ингэж явуулж ирсэн. Тэгээ энэ үүднээсээ бол одоо мөнх зэрэг бол бас одоо цэргийн сэтгүүлч болох эхнийхэн алхмуудыг бол амжилттай ингээд хийгээ явж байгаа гэж ингэж бодож байгаа.
21-р зуунд Монгол цэрэг дэлхийн цэрэг гэгдэх болсон энэ цаг үед цэргийн ажиллагаа гэдэг цэрэг эрсийг байлдааны болон олон талд үүрэг гүйцэтгэх чадвартай болгон чадваржуулж байна. Үүнийг нотлох ганцхан тоо баримт дурдъя. Тэртээ 2002 оноос өнөөдрийг хүртэлх 15 жилийн хугацаанд нийтдээ 14 ажиллагаанд давхарсан тоогоор 14,000 гаруй цэргийн алба хаагчид үүргээ нэр төртэй гүйцэтгэсэн юм. Залуу хүн болгон ажиллагааны хүнд ширүү нөхцөлд цэргийн алба зохион байгуулалтаас маш их зүйл суралцдаг. Тэдний нэг нь нэвтрүүлгийн оролцогч Мөнх Зэрэг. Тэр газар орныг очиход бол босноос ч илүү хүнд байсан. Манай баг бол яг очсон даруйдаа бид нар бас их нөгөө тогтчлт таатай нөхцөл бүрдүүлэхэд бол нэлээд ажилласан л да. Яг тэр Африкийн халуун наранд өдрийн халуун наранд манай зэрэг маш сайн ажилласан. Баазаа тогтчуулаад тэгээд одоо нэг 2 сарын дараа ихэд бол манай бааз маш тоглог тав тухтай тийм болж исэн. Цэргийн алба хаагчид маань улс орноосоо хол эх орныхоо нэрийг гаргаж үүргээ гүйцэтгэнэ гэдэг том даваа байхын сацуугаар цэргийн гүнбат нөхөрлөлийг үүсгэх нь мэдээж. Тэдгээрийг ажиллагааны өмнөх бэлтгэлд гарах үед жаргасан ч зовсон ч ямагт хамттай байх хүнийг томилгоожуулж цэргийн хиллэгээр баадинууд болгодог байна. Баадинууд ажиллагааны газар оронд нэг нэгнийхээ дутууг нөхөж дундуурыг хүчээдэг. Насны ханаас тутахааргүй ижил тасал болцохоодог байна. Нэвтрүүлгийн оролцогчийн тухай Баадын зэвсэг хүчний тэг 17 дугаар ангийн зэвсгийн офицер Ахмад Баатрын ган тулаг. Хоёр цэргийн албаа хаагчны дээр туслах тийм одоо Баадын систем гэдэг зүйлийг бол тухайн ажиллагааны газар орон дээр одоо маш сайн мэдэж ойлгож авсан. За би одоо анх ажиллагаанд явсан одоо ажиллагааны газар орон дээр бол анх одоо өмнө зүдөөсийн одоо ихийг сахиулах ажиллагаанд одоо анх удаага явж байгаа. За мөн одоо миний Баади бол одоо бас ихийг сахиулах ажиллагаанд анх удаага явж байгаа. Тэр одоо их ажиллагааны бэлтгэлээс ахуулаад ажиллагааны газар орон дээр хүртэлх одоо хугацаанд бол одоо найз нөхөд одоо хамтран одоо бие биендээ туслаж дэмжих одоо ажиллагааны дээр Африкийн халуун одоо тэр хэцүү хүнд нөхцөлд одоо бие биенийгаа сэтгэл санаагаар дэмжих одоо биенийхээ сэтгэлийг өргөж хамтран ажиллах тэр зүйлээр одоо маш сайн одоо найз нөхдөд харилцаатай хамтарч одоо энэхүү 1 жилийн хугацааг бол дүүрж ирсэн. Тэрээр мөн л залуу гэр бүлийн төлөөлөл Баадинуудын зорилго нэг л зүйл дээр огтлцсон нь хувийн орон сууцны асуудал байжээ. Одоо энэ асуудал түүх болон ард хоцорч. Хамгийн одоо урд олж авсан зүйл гэх юм бол нэгт бол одоо цэргийн иргэний мэдлэгээ дэвшлүүлсэн. За хоёрт бол нөө ачаалал даах тэр чадварыг бол яг ажиллагааны явсан бол тэр хүн сурд юм билээ. Тэнд бол одоо бидний нөгөө ажиллагааны газар оронд байгаа учраас өглөө 8-д суулаад орой 5:30 гээд ажил тарна гэсэн бол байхгүй. Байнга одоо ажиллаж хөдөлмөрлөж байнга бэлэн байдалд байдаг учраас ажиллагааны газар орон маш хүнд. Тэгээд тийм байдалд жил гаруй байсан учраас одоо ачаалал даах тэр чадварт бол маш их суралцсан. Мөн дээрээс нь бол мэдээч залуу хүн учраас одоо нөгөө нийгмийнхаа одоо артлын асуудлыг шийдэе гэсэн бас давхар надад зорилго байсан л да. Яагаад гэвэл би нөгөө гэр бүлтэй болчихсон. Тэгээд аав ээжтэй хамтран амьдардаг байсан. Өрх тусгаарлаж амжаагүй байсан. Тэгээд тийм учраас бол бас яг нийгмийнхаа артлын асуудлыг бас шийдвэрлэе гэсэн бас зорилго бас надад давхар байсан. Цэргийн алба хаагчдыг хийж бүтээхийн ориглон хүслээр ажиллаж хөдөлмөрлөхөд бат найдвартай ар гэр байр хангамж байх шаардлагатай. Тиймдээ ч сайхан амьдралын үндэс болсон нийгмийн асуудлуудаа мянган залуус ингэж шийдвэрлэсэн. Оюутан ахуй цагаасаа нэгнээ мэдэж, нэг нь насныхан амьдралыг холбож, бяцхан үрээ эрхлүүлэн суух танхилхан гэргийн цэргийн алба хүнийг томоожуулж, хүн болгодог сайхан алба байдгийг ярилсан.
Хүнийг хүн болгодог алба бол яалтчгүй цэргийн алба мөнөөсөө мөн. Хоёулаа адилхан сэтгүүлч мэрэгжилтэй. Гэхдээ манай хүн цэргийн сайнны сэтгүүлч болсноор бас их онцлог гэж бодсон юм аа. Ер нь цэргийн салбарт ажиллана гэдэг бол хувийн талаас их хүмүүждэг. Ер нь анх надад ч гэсэн уншиж эхлээд удаагүй байхдаа хэлжсэн маш их юм суралцж байна. Хувийн талаас би ер нь амьдралд яаж хандах, ажилдаа яаж хандах, хүнтэй яаж харьцах энэ болгон дээр би маш их зүйл суралцж байна гэж хэлжсэн. Энэ нь одоо бас энэ зэвсэг хүчинд орсны л гавья гэж би боддгийн. Тэгээд Форчод 14 онд хөрхөн хүүтэй болсон. Тэгээд хүүгийнхаа нэрийг ч гэсэн манай хүн хөдөлсөн жилийн турш бодож аваад өгсөн. Тэгээд бэлгүүн далай гэдэг хүүтэй хайрлсан. Тэгээд залуу гэр бүлийн хувьд одоо манай хүн ямар ч байсан зарсан зорилгодоо хүрээд амьдралын төлөө бас маш их зүйлийг хийж бүтээж яваа. Их тууштай байгаа. Энэ тууштай чанар нь ч гэсэн бас өөрх нь эзэмшсэн мэрэгжил. Тэгээд хамт олонных нь бас хүчээдэг хаал гэж боддгийн да. Түүнийг амжилттай явааг илэрхийлэх шагналын буйханаас дурдвал оюутан байхдаа Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс сэтгүүл зүйд идэвхтэй оролцож буй оюутанд олгодог Best Pen шагнал 2013 онд Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс ган үзэгтэн тэмдгээр 2017 онд анмис ажиллагаанд үүрэг гүйцэтгэсний төлөө нэгдсэн үндэсний байгууллагын медаль, инхийн төлөө медалуудаар шагнаж байсан бол 2017 онд Африкт үүрэг гүйцэтгэхдээ бэлтгэсэн Битринд өрнүүлсэн нэг өдөр сурвалжлагаараа соён сонины оны шилдэг нийтлэлийн шагнал авчээ. Энэ бол алхан тутамдаа мэрэгшиж яваагийн илэрхийлэл. Ийхүү их орныхон төлөө тангараг өргөсөн эгэлгүй цэргийн алба пагштынхаа игнэнд нь жагсаж өсөж яваа залуу уран бүтээлч дэслэгч залуугийн хувийн амжилт бүтээл ололтоос үзүүлэхийг зорилоо. Игэл бор цэргээс зэвсэгт хүчин их орон эхэлдгийн жишээ энэ бүлгөө. Монгол их орныхон цэцэгт хөрснөөс би ургасан юм. Мандах нарандаа тэмүүлж газар шороондоо шингэдэг болохоор миний дээр харийн хөл гიშгэх учиргүй. Иймийн учир их орноо батлан хамгаалах дайчин эрс үе үеэрээ төрдгийм. Галдуултай эрч хүч, эр зориг, үнэт, мөнгөн нас гайхамшигт цэрэг заяанда баяр хөөр тэдгийм. Иргэн дурсах жилүүдийн цадиг түүхийн зурвас эрхэмсэг дотн нөхөрлөлийг цэргийнхэн гэдгийм. Хайрлах хүнд их орны өвсний ширхэг бүхэн үнэтэй. Хамгаалах цэрэгт их орны элсний ширхэг бүхэн үнэтэй байдгийм. Их орноо хайрлахад хэмжээ хязгаар гэж үгүй. Энэ бүх хайр алтаар биш, амиар үнэлэгддгийм. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэг түвшин үүсэн байгуулагдсны 96 жилийн он баярын мэндийг хүргэе. Ийхүү их орны төлөө нэвтрүүлгийн маань Монгол цэргийн өдөр зориулсан дугаар энэ түрээд өндөрлөж байна. Их эзэн Чингис хааны их Монголын зэвсэг түвшин өөрт мандан мадрах болтугай. Баяртай үзэгчтэй.